Есүсийг алагдсанаас хойш 3 хоногийн дотор ертөнцийн эзэн дахин амьдлуулахад тэр булшнаас гарсан хүмүүс Иерусалим хотод байхыг маш олон хүн үзсэн байна. Есүсийг мандаж байсан Ромын хаант улсын цэргийн дарга цэргүүдийн хамт газар хөдлөлт ба болсон явдлыг үзээд айн сүрдэж энэ хүн үнэхээр ертөнцийн эзний хүү мөн байна гэлцэв. Галил аймгаас дагаж Есүст үйлчилж байсан олон эмэгтэйчүүд цаазын үйл ажиллагааг холоос харж байлаа. Тэдний дотор Магдал хотын иргэн Мария, Яакоб, Йосис хоёрын их Майр болон Зеведеяхийн авгаа байжээ. Орой болоход Есүсийн дагалдагч Евдэ аймгийн Аримат хотын Йосеф гэдэг нэгэн баян хүн Понти Пила захирагчийнд очиж шарилыг нь авах зөвшөөрөл өгөөж аваад модон загдамнаас шарилыг салгаж шин майланган нэхмэлд ороогод өөртөө зориулан тусгайлан бэлдсэн шин хаданд хийн оршуулж том өхөр чулууг хонглын аман тавиад явжээ. Тэр үед Магдал хотын майр нөгөө майрын хамт үүнийг нөгөө талаас нь ажиглан сууж байлаа. Есүс баасан гарагт нас барчээ. Дараагийн өдөр сүмийн зэрхнүү болон Парш бүлгийн гишүүд Понти Пила захирагчтай уулзаж эрхэм хүнд захирагчаа тэр худалч Есүс нас бархаасаа өмнө намайг нас барснаас хойш 3 хоногийн дотор ертөнцийн эзэн дахин амьлуулна гэсэн түүний дагалдагчид шарилыг нь авч Есүс алагдсан боловч дахин амьорсон гэж ард түмэнд цуу тараавал байдал урдынхаас дор болно. Тийм учраас хугацаат 3 хоногийг нь өнгөртөл та булшиг цэргүүдэрээ мануулж өгнө гэж гуйхав. Би цэрэг үгүй. Та нар тэднийг дагуулж аваачаад булшиг айд болохоор сайн мануул гэж Понти Пилат захирагч зарлиг болохов. Тэд ордноос гарангуут булшинд очиж өхөр чулуунд нь лац дарж цэргүүдээр булшиг чандлан мануулв. Библийн өгүүлдэгэ энэ удаагийн нэвтрүүлгийг танд зориулж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр бид нар Матай номынхон төгсгөлийн хэсгийг та бүхэнтэй хамт унших болно. Матай номоор хүний амьдрал, хүний амьдралын баяр баясгалан, хүний амьдралын утга учирыг та бүхэнд хэрхэн өгүүлсэнийг та бүхэн үзсэн баха. Одоо эзэн Есүс Христийн таны төлөө юу хийснийг энэ номоор аялан уншиж мэдцгээе. Ромын хаант улсын захирагч жил болгон евдэйчүүдийн баярын үеэр ард түмний хүсэлдээр нэгэн хоригдлыг чөлөөлдөг заншилтай байв. Тэр үед цуутай дээрэмчин Бараб гэвч хоригдж байв. Олон ард захирагчийн ордны өмнө цуглахад би хэнийг чөлөөлөх вэ? Та нар юу хүсэж байна? Барабыг чөлөөлөх үү? Ертөнцийн эзний илгээсэн аврагч гэгдэг Есүсийг чөлөөлөх үү? Гэж Понти Пилат захирагч асуулаа. Сүмийн зэрэгтнүүд Есүс таархаж хорсохдоо түүнийг баривчилж өөр рүү нь явуулсныг Понти Пилат захирагч сайн мэдэж байв. Үүнээс гадна Понти Пилат Есүсийг шүүх үед түүний хатан өнгөрсөн шин би Есүсийн тухай зүйдлээд ихэд сэтгэл түгшлээ. Тэр гимгүй хүн байна. Бүү шийтгээч гэсэн үгийг хүнээр хэлүүлв. Тийм учраас Понти Пилат захирагч Есүсийг чөлөөлөх бодол тавьлаа. Гэтэл сүмийн зэрэгтнүүд болон евдэйчүүдийн ахлагч нар ард олныг хатхан өдөөж Барабыг чөлөөл, Есүсийг ал гэж та нар хэлэх хэрэгтэй гэсэн учир энэ хоёрын хэнийг нь чөлөөлөх ёстой вэ гэж Понти Пилат захирагч дахин асуухад Барабыг чөлөөл гэж хүмүүс ашгаралдав. Тэгвэл ертөнцийн эзний илгээсэн аврагч гэдэг Есүсийг яах вэ гэж Понти Пилат асуув. Түүнийг модон цагламэд цовдолж ал хэмээн хүмүүр хашгирцгаалаа. Энэ хүн ямар ч гэмт хэрэг хийгээгүй юм байна гэж Понти Пилат хэлэхэд түүнийг модон цагламэд цовдлон ал гэж хурсан олон хүн улам чангаар хашгирцгаав.
Есүсийг чөлөөлөх гэж оролдох нь дэмий хэрэг. Тэгвэл удахгүй бослого гарна гэж Понти Пилат захирагч бодоод түүний амийг хариуцахгүй гэдгийг харуулахын тулд усаар гараа угааж. Би энэ хүний амийг хариуцахгүй. Та нар хариуцах болно гэж цугласан олонд анхааруулав. Бид хариуцах нь үнэн. Бид түүний цаазаар аваачхыг зөвшөөрсөн учраас ертөнцийн эзэн бидний үеийн үед ялан шийтгэх болно хэмээ тэд дор бүрдээ хашгирцгаа. Тиймхүү Понти Пилат захирагч Барабиг шоронгоос чөлөөлж Есүсийг ташуурцны дараа модон загалмайд совдол залахыг зөвшөөрчээ. Ромын хаант улсын цэргүүд Есүсийг захирагчийн байрын хашаанд аваачиж цэргийн бүх ангийг цуглуулж түүний ховцыг тайлан нил өнгийн дээл өмсгөөд өргөс тарганаар хийсэн титмийг тэргүүнд нуглаж баруун гарт нь таяг байруулж ихэд бишигсэн байдал үзүүлж тохуурхан өмнө сөгдөн мөргөж Евүдийн хаан манд тугаа гэд нүүр өөдөн улмаад толгойрууд таягаар цохов. Тэгээд нил өнгийн дээлийг нь тайлан авч өөрийнх нь ховцыг өмсгөөд модон загламайд цовдолж алуулхаар авч явлаа. Цэргүүд Есүсийг Голгот буюу гавлын газар гэдэг газар руу авч явахдаа Лев улсын хүрэн хотын иргэн Симонтой дааралдаж түүгээр Есүсийн модон загламайг өрүүлв. Голготод авчираад Есүст гашуун юмтай дарсыг өгөхөд тэрээр дарснаас амссан боловч уухаас татгалзав. Цэргүүд Есүсийг модон загламайд цовдлоод шодож байгаад нэгэн түүний ховцыг авахар шийдэв. Тэд газар тухлан суугаад Есүсийг ажиглаж байлаа. Евдэчүүдийн хаан гэсэн бичгийг Есүсийн толгойн дээр тал загламайд хадсан байна. Есүсээс гадна хоёр дээрэмчин өөр модон загламайд тоглогдов. Нэг нь түүний баруун талд, нөгөө нь түүний зүүн талд байлаа. Хажуугаар өнгөрч буй хүмүүс та сүмийн байшин нураагаад 3 хоногийн дотор дахин барьж чадах хүн юм бол одоо өөрийгөө авралдаа. Чи ертөнцийн эзний жинхэнэ хүү юм бол одоо наа загламайнаас буугаад ир хэмээ Есүсийг тохуурхжээ.